Оюут толгойн төлөөлөн удирдлагынхаа зөвлөл хуралдах асуудалд хариулт өгсөн юм а. 2014 оны 8 дугаар сарын байдлаар зэсийн баяжмлын үйлдвэрлэл 655.4 мянган тонн, нүүрсний үйлдвэрлэл 13.4 сая тонн, алтны олборлол 5.9 тонн, Монгол банкын тушаасаа алтны хэмжээ 7 тонн, хайлуур зонсны баяжмлын үйлдвэрлэл 208 мянган тонн байна. Мөн төмрийн хөдрийн үйлдвэрлэл 4.8 сая тонн, цайрын баяжмлын үйлдвэрлэл 65.1 мянган тонн, газрын тосны үйлдвэрлэл 4.7 сая барилтай байгаа мэдээллийг тус яамнаас өглөө. Уул уурхайн сайтын багцын орлогын гүйцэтгэлийг авч үзвэл ашигт малмлын газар нийт 27 тэрбум төгрөг улсын төсөв төвлөрүүлсэн байна. За үүнээс ашигт малмлын хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрлийн төлбөр 24.5 тэрбум төгрөг, за улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн ордын нөхөн төлбөр 1.3 тэрбум төгрөг, за бусад орлого 1.2 тэрбум төгрөгтэй байгаа юм байна. Юуны оюулгын компани төлөөлөн удирдах зөвлөл хувь нийлэгчд бол эрчимтэй хамтарч ажилласан. За дунд нь бас татврын маргаан гарсан. Тийм учраас жаахан сунжрах нэ гэдэг асуудлаас бол банкудтайгаа манай хөрөнгө оруулагч Eurotintoo Group бол тодорхой хугацааны дараа шийдэх боломжтой гэдгийг тодорхойлцоод хүрсэн гэж ингэж ойлгож байгаа. Далдуурхайн санхүүжилтийн тухайд бол нөөцөө өгч манай нөөц дээр нь шинжилгээд ажиллаад компанид хөрвүүлж байгаа. Одоо тээлц нь ороод ирэхээр ингээд өмнөх ажлууд нь бол бүрэн шийдэгдэх. Бусад санхүүжилттэй холбоотой асуудлаа бол хөрөнгө оруулагч маань гэрээ зэснээр дагуу шийдэж явах боломжтой. Анхны нэмэн үр дүнг шингэсэн бүтээгдэхүүн нойтон баяжуулах үйлдвэрлэл ашиглалтанд орсон байна. За Focus Metal Mining компани Булган аймгийн Бүрэн Хангай сумын нутагдах Худаг байшинтын төмрийн өдрийн ордын нойтон баяжуулах үйлдвэр энэ сарын 6-ны өдөр нээлттэй хийжээ. За Худаг байшинт уурхай 2012-оос 2014 онуудад 20 сая ам долларын хөрөнгө оруулалтаар нойтон баяжуулах үйлдвэрлэлийн баярлаг угсралтын ажил бүрэн гүйцэтгэж туршилт тохируулалтын ажил хийж гүйцэтгэсэн байна. Оюутлогын компани төлөөлөн удирдах зөвлөл 2014 оны 10 дугаар сарын 2-ны өдөр хуралдах талаар Уул уурхайн сайд мэдээлэл хийлээ. Төлөөлөн удирдах зөвлөлийн хуралдаанаар оюутлогын компани техник эдийн засгийн үндэслэлийг хилцүүлэх бөгөөд төлөөлөн удирдах зөвлөлийн шийдвэр гарсны дараа эрдэмтдийн мэдээллийн зөвлөлөөр хилцүүлэх болсон байна.